Ботсоор. За сугдаад авсан. Баруун талд нь бол зүүн сугдсан байгаа. Урд дурыг хөнтрөө ботсон. Дамжаад сугддгүй болов хавраа тогтлоо. За ийм л чигжих хүн бүхтөө. Саяны дээр сугдаан дээр бол гарч гарах гэж нэг айхтар. Таны хүлээгөө багуудын 1-р За, тойргийн барилдаан инхүү 25 26 оны Улирлын Алтан цомын барилдааны за энэ жилийн ер нь үндсэндээ бол хамгийн хоёр том барилдаанд л өмнө эрчим хүчний барилдаан дээр дашин давж исэн юм байна. За баруун хавраа цаана Магна Арслангийн барилда. Сөрж одоо тахимддаг тийм хоёр хөлбөртэй явдаг. Ийм барьц. За барьцыг ийм илбэгдүүхэн атгаж чаддаг хүн бол тэгэл гар. Гартгэн гараа. За дархан баруун гар ачаагаа хийсэн. Цэрэн тогтох начин ер нь нэг сүүлийн 25 оны 4 сараас гарч иж одоо барилдаж байгаа юм бүх. За баруун ташаа бол одоо ер нь тэгээд бас за мордох гол урагшин. Баруун сугдсан барьцсан дээр бусгаад өвдөгд үйлчлээ. Баян Тэмдэгдэх. тий. Одоо сайхан Баруун сугдаж дээрээс аваад. хоошо зүтгэн. За энэ тэр. Энэ талаар бас хүмүүс нэлээ асуусан байсан. Тэг миний хувьд бол одоо нөгөө Хоёр за талаа дагад мордохт нь за м илбэгдүүхэн арагшаага бол тэгэл ирнэ. Одоо сэрэг цааны барилдааныг харуулж байна да. Эхлээ зүүн мордсон, дараа нь баруун мордсон. Баруун мордон дээр нь зүгээр Хөмрөө. гаргаад дардсан юм байна шүү дээ. Зайлж гаргаад гэх юм уу да баруун талдаа одоо энэ. За энийг Таарч барилдаад анарыг хаяад. За баруун мордсон да дархан мордоо мөнхөр харцгаая. За зөрөөд шууд гэнэ урьдсаа бол тавиагүй даш харцгаа. За одоо садарчлаа да. За бадрах цогтгөрлөрийн барилдаа мөр юу болчих. За зүүн тосоо суугдсан мөнхөр. За одоо харин явах хөлгөрөө даш харцгаа. Баруун гол шууд гэнэ урьдстай. хавраад бутсан. За баруун болохоор бас тэгээд тийм амаргүй л юм байна да. Сая юуг нь заалан тайлбарч хэлвүү шалтгааныг нь. За удгаад бутсан зүүн талдаа. Ачих гад бутсан. Аса арена. Тэгээ ара арена гэж хэлсэн үү? Ара арена тийм Ара буруу арена. хэлсэн байна. За харин баруун мордоод. Зөрж баруун мордоод Умсан аймгийн Тэс сумын ариат улсын ард цаг мөнгө хоёр Толгой талдаа өхөлдөд буцахгүй сөрж мордоод давсан байна. За өмнөх залгоон дээр бас саяны өхөлдөө нэг дутуухан ороод буцаж байгаа харагдчихсэн. Зүгээр явж байгаа юм байна. За баруун бол навхан давуулсан байх шүү. Яг л одоо барьцсандаа бол хүр жанр зан. За энэ доод за наагаад бутсан. Доор тосч чадах чад байгаа энэ баруун үлгүсний барьцал. Яг тулаа явууд энэ хутгаад бутсан наасан. Хүрлтэй Японы оюутны улс. юм оюутны. байна, тий. Аа. За урд дураа хөнтөрсөн. Хөнтрөө шүдгнийх нь барьцыг хаалт нэг дайраа тогтлоо төмөрцөөж. Өхөлдсөн, өхөлдөд дайрсан. Ховд аймгийн мэс цум яриад хилчи спорт тороны номон ойлдог компани үг аймгийн арсан төмөрцөөж дайрдаг их гоё харагдана. Энэ хагалжтай дайрцсан. Баруун үедээ дамжид дүр дайраад Ер нь өхөлдөө гэхэр юм биш үү тийм. Хүрж байгаа Монгол улсын хоншоор татсан маягт харагдаж тэ, тэлж итэл гэж хэлдэг энэ тийм. байна. Орхон баяр, улсын ард зэдэн зодон, улсын начин Бачлоо, Хурцаарчлаа Очирхөө, Амгалан Баатар гэсэн мөрөлдөхөн байна. За За зэдэн зодон марцгаа алхаал явна урагшаа шахаад. Бас их ингэж урагшаа хөөж дайрах ч бас одоо гинг саруул начиж энэ хоёр талдаа гаргаад Тий. гаргадаг байсан шүү. Алдар дээр нэг барилж байсан санаанд байна. За нэг хэд сүрхий давталсан да гоцоор. За бас гарын үзүр дээр тахимцсан хүмүүс баруун Яг л толгойд тур суухт нь хагал зохио тэнцвэр алдахт нь тахимдаа дагаж давхар амаа зүрд суугдаад барьцаалсан юм байна. Дархнаас өөр хүний ч сая ер нь аваа явчихар болсон шүү. Тэр ихний. Тий. Нилээн сайхан жин нэмцээ. Нуруу ер нь сайхан Харагдаад байгаа шүү. Өсгөдөр Батчулууны оронд аймгийн урд зарслан Очирхүү гарч ирсэн байна. За зодгоныхын ширээн дээрээс атгцсан гарын халаа тавьжлаа баруун гар зүүн. За улсын дархаа авраг Батцөөр. За сугдаад авсан. Баруун талд нь бол зүүн сугдсан байгаа. Урд дурыг хөнтрөө ботсон. Дамжаад сугддгүй болов хавраа тогтлоо. За ийм л чигжих хүн бүхтөө. Саяны дээр сугдаан дээр бол гарч гарах гэж нэг айхтар. Авраг яг өөрийнх нь үндсэн тал. За одоо ингэж ангаруулж хагаад буцаага хотгочдөг юм болов. За яг энэ зүүн давуулсан барьцсан дээрээс болох эвгүй эргэж одоо хавирдаг, бусгадаг. Ер нь бас голоороо за давхар айтсан холоос. Аа яа. Өвдгөн дээгүүр нэг дарж ачаа буцсан. Дараагийнх нь хутгаад ирэх болов да. За чигж өмрөө даасангүй дээ. Тохой. Баруун тохой юм байна тий. Өвсгөл аймгийн бүрэн тогтсон яриад. За дан шүдгний барьцсан дээрээс баруун талдаа хөндөй татаад буцаагаад байран дээр дахны барьцанд шилжсэн. За удагсаа шагад татаад зүү утгаад аймгийн арслан Батцуур улсын арслан орхон баяраар нэгдүгээр боллоо. Давлаа. За алхуулж баруун тал. За онц хоёрын барилдаа. Улсын баяр нааданд одоо хоёр удаа дөрөв дунд гарахтаа хоёуланд л одоо энэ цагийн сайжруулалт харсан. За зүү хойрсон төлзөөсөө. Зориг дотор арцаг локрал заана гээд. За согны анхор дарж нэг татаад өсөдөрчлээ. За зүүн зулгаж одоо хоёр баруун мордсон. За одоо бол харин зэтэн зутан хоёр жайтайгаа өдөр ангисрал хоёр юм байл та баруун давхар. За хоёулаа л одоо сайхан атга дүүрэн барьцтай хоёр хүн барилдаа эхэлсэн. Халаа тавилсан, шагаа татсан. За хоёр гар шуудагтай байсан. Давуулаад гуйдсан. За ардаа нэг алдаа тогтлоо доо ер нь ч. За саяны давуулж гуйдаан дээр бас барьцаа алчлаа тий. Тэгээд Ярбатар арцх нь хөндлөө хөөгд айчдаг. Шахад татах морд хоёроос илүү. За дагуулаад харин мөшгсөн алсын сүүний барьц алдсан байгаа. Дахиад ч одоо мөшгүүл яадаг юм бол давуулаад сэжсэн. Давуулаад толгой ургуулсан, дагуулаад мөрсөн. За харин алсын сүүнийх нь барьцыг халаад тавилжлаа. Зүгээр саяны дээр дагуулж мөшгөх гэдэг хөдөлгөөн дээр чангаруулж байгаад барьцыг халжлаа. Өндрийн зүүн талд сууж байгаа харагдаж байна да. За одоо татсан. За одоо шүүдгний барьцыг халаад шахаж татаад өвөр. За шүүдгнийх нь барьцыг энэ баруун гарын барьцыг хал тавилаад өгшөө ганц галахаа зүүн талдаа шахаад татсан. Барьцсан дээрээс тосоо суугдсан. Улсын харьцах нар Баатар. За халаад тавилсан түрүүний хавраа мордоо зөрөө тармаар дээр зүүн талдаа ачиж мордоод булгаа харагдаад байгаа. За энэ барьцны давуу тал дээрээс зүү хөл зүмэрч гიშгээд араараа хашаа мордуулсан юм байна. Зүгээр саяны энэ ийм барьцтай хүн Ямар байдлаас харин дөрвөлүүлсэн бэ? Хавраан дээр нь. хавраад суугдаад хөнтөрсөн юм байна. За хөнтрөөд барьц салахт нь далуушид жуудураад дөрвөлүүлсэн юм байна. Хацаг начаа хоёр. За давхар хамаад дамжаад баруун суугдаад Та битгий харуул гэж загинчаас би. Аа там амар авирсан шүү. Баруун талдаа. За тийм байна. Яг ижилхэн. Элэг үсний барьцсан дээрээс баруун гар давуулаад авирчсан. Багийн яг үндсэн сонголтын бүх. Часаны хэн харсан. За мордсон харцагдаж баруун талдаа мордоод Баян Хонгор аймгийн ариад За бас л ер нь таваар барилцсан шүү. Эндээс давхар давхар хацагдаж аваад. Ер нь бол хамгийн ихтэл бол тэр тахимдаанаас Хамдаад Эхэлсэн. баруун мордоод. хөдөлгөөн байна. За ер нь ч тэгэл чөлөө төлөөр иддэг юм дээ. Арслан. Бодоход бол мэдээж 8 дугаар үерт орсон баг тий. Аа. Төрүүлж одоо сонголтыг хэрэгтэй болох юм. За баруун талдаа хавраад ховд Өндөр гарч өндөр гарч шүү. байна. Өндөр байна. За баруун хавирсан. Өнөөдөр ч бас нилээн хэдэн даваа авахар сайхан бэлтгэлтэй. Байндаа төмөрцөөж мэрэл да. Өвлөхийн сарын шинэ хоёрны өдөр тохиож байгаа юм байна. За явсан да баруун дээрээс бадрах гарцах. За тэгээ баруун мордсоо. За Хинтээ аймгийн Батчирсан яриад Монгол улсын харьцаг Бадрах хэмжээний жилийн зүрээс улс аймгийн зултаа давхар дээрээс мөргөж баруун талдаа мордоод. Бадар гарсан авсан барил да. Хоёр дахь тойрог эхэлсэн. За дархан ор Батсүрийн тойрогт. За гараал явсан да. За. За Ховд аймгийн зэрэг сум яриа. Очиргүй эхлэв барилдаа явсан баха тийм ээ. За дахиндаад Зүүн давуулаа тойрч алхуулаад тахимдах гэсэн юм биш үү? Тэгээд дагуул уншигдсан юм тий. За урагшаа шахаад явсан. Сэрэг зам баруун талдаа сугах зэрэг барьсан дээрс наалаа наагаа дамжин мордсон. Зөрөө дээр мордсон. За харин хөмөрчих байхаа. За тэр хөмрөөд аваад байлаа. Тэр мордон дээр нь ер нь баг тавьж өгч мордуулж ягаад баруун хөмөрчих шиг боллоо. Баян үлгийн За 2 3 ч зүтгэсэн тэгээд дамжаад Илэг үснээ бос тосоод гадарсан дайраад явахт нь дан толгойд ургал дагуулж мушгаад Өвсгөл аймгийн бүрэн тогтсон юм яриад Алдар спортороо өвсгөлийн хүчтэн дэвжээний бүх аймгийн арслан Инктрийн баасан жив. Аймгийн арслан Өнөр үеийн бат зүрээр 2 дахь тойрогт аваач 2 барилдаж 2 давлаа. За 2 дугаар тойргийн харьцаа 1-1 болсон. Тэр Илэг үсний барьц доороос тосож авах гээд Илэг үс аваад зүүн суугдаад дамжиж дахимдаад хоёр хацгаар нь дэврээд баруун мордох гээд баруун мордох гээд дайрсан юм байна. Яг мордон дээр нь дагуулсан мшигдсэн юм байна. Энэ хол гიშгсэн юм байна да. За орхон босуугаар зөрөө тохимдсан юм байна. Зөрөө тохимдоо хавраад аймгийн за. Тий тойргийн зултаа хөлөг өвчнөд барилдаад идэг гэсэн. Доодор чин сумын замд бас сайн барилддаг бол зөрч мэдгэлээ дээ. За 107 тусгуулж авираад за синдигний барьцсан дээр залхуулаад 107 авираад. За хамаг Монгол багийн хөгжөөн дэмжигчид бас ирсэн сууж байгаа харагдаж байна. Болоог байгаа хоёр бүхэн саналаараа барьц аваад эхэлж байгаа шиг байна. Өхөлдөөд буцахт нь за одоо мөн үнэхээр одоо хараат чингийн барилдаан талбай дээр үз. Энэ баруун өхөлдөг харъя. Өхөлдөлт нь хөлөө аваад буцахтан дагуулсан мшигдсан. За дараагийн дөрөг Батулзын ЦД2 гэдэг чинь унааг хоёр юм биш. За зүүн давхар шүдэгний барьцтай Улсын Арслан Орхон баяр Улсын Өсгөдөр Чингис Арвал хоёрын барилдаа эхэлсэн. За шүдэгний барьцыг халаад тавиулаад давхар шүдэгний барьцтай үлдсэн Орхон баяр. За яг ингээ хөөгөө явах бол гаргаа авчдаг тэр. За хөндлөн дайрчлаа харин. Сэлэнгэ аймгийн Цагаан нүүр сумын яриад Апу Сайхан намарч гинөө. Ингээд абу апу эсгэл. За баруунд нь онгоцсон. За арагшаа за харин тойрч байгаа цацчлаа. Дайрсангүй Батмын Арслан Нэг л дээ. Хавирчсан уу? Суйлсан юм бэ? Суйлаад хашаавраатай тавсан байна. Одоо цэцэж байгаа өсгөдөр оргил начил яг энэ барьцдаг барилдаг бүх байсан. Хоёр талд ч бас тажих нь Хавирдаг энэ дээрээс. сэлгээ явждаг. Яа утгасан! Ард авхаагаар нь утгаад. Баян аймаг бол сум яриад сүл за энэ гоё утгааг эндээс удаашруултан дээр харцгаая бүгдээрээ мордож хуураад алхуулаад за мушгих гээд бас зүүн талаас цугцсан барьцсан дээр алхуулсан юм байна. Энэ тэгээд шанаа түүшин Одоо өсвөр энэ төр багадаа баруун мордсон. За барилда барьцсан байсан уу? Авж амжаагүй байсан юм бол одоо Тийм тэр баха. зүүн гарын барьцсан дээр л одоо эргэлзэж байгаа шиг байна тий. Тэр энэ зүүн гарыг яриад байна. За Ховд аймгийн мөцсөн яриад Номын ойлонгийн бүх шүдэгний барьцтай үлдээ. Зүү хавираан дээр нь зөрөө мордсон байх шүү. Бас гоё барилдаа хийсэн юм байна. Зүү хавирахт нь тулгуур өдөр нь мордсон байна. Цэн тал руугаа орсон хүүхдүүд л хүмүүс л тэгж одоо төгсгөл дээр Нарид нингдээд байдаг. Сая саруулын барилт хараал яг тэр санд орж илаа өсвөр улсын аваргаар. За нөгөө шагад татаг яриадсан юм шүү дээ. Оронд аймгийн Ташбал За хамаг Монгол Апоскет зогийн 3 дугаар хоёрын барилдаа эхэлсэн. Та баруунда мушигдаг. Яг барьцанд нь өөрөө гүйжчихэд орцонтой очирхүү. Яаж тогтохыг харцгаая. Яг л дархан барьцтай. Энэ том барьцан дээр бол их сайн барилдаг. Хутгаатай мушгаатай. За сугадаад урагшаа цөхөөд явсан. Хавирах гад бутсан. За одоо суг онгоцгны барьц олж чадах гэж аваад. Нэлээд тогтоолоо. Аймгийн уртаас Ламгаланбаатар Батцуур хоёр зоолгосон. Батцуур шахаад татсан, дамжаад мордоод бутсан, дахиад мордсон. За одоо энэ гарын үдүр бол зүгээр галын хажаар атгаа татсан юм шиг л авчирч байна. Баруун дан шуудгны барьцсан дээрээс толгой зөрүүлээд дарж халахт баруун талдаа хашиж мордоод тохоос өгч мордоод дамжиж ард нь гарч хөндлөн дайраад өвдөг шороод уулсан юм байна. Яг саяны шиг тохоос өгч сэжиж морддог байсан. Онгодж байгаа юм шиг. Хөдөлмөр юм байна. Тий. За шахад татаад дамжиж мордоод. За архан байраа зүүн шахалтаа баруун морддог барилдаа. За баруун дээрээс л ер нь дайрсан байна. Хутгаа бол ороогүй юм шиг байна. За Хэрэг компани хүлээгүй багийн сонголтон дээр бол багийн эзэн Нурбек яг өөрөө ирсэн. Бас бүхөө сонгож ийсэн. За тэр давуулдагч юу л болдоо Зэдомн. За энэ Вята хүнийг одоо гуйдны тэл ер нь хөн дэрүүлэхэд хэцүү шүү дээ. Аждаг бас юу л болдоо. За араар нэр мордоод барьцаа алдаас аллаа. За зоригтой сайхан байна. Давлаа гуйдаад бүтсэн. За харин урдаараа ширээ дөрөв хөдөлсөн. Дамжаад алсан шүдэг авдагч бол бас за авсан юм байна. За арай хүрээгүй байгаа. За мордоод тэлж мордоод дутуудсан. За урагшаа бол худлаа байх энэ гар сайтай хүн зүгээр арагшаага бол магадгүй. Зүүн үл дотор талаас баруун үлийн хаг зөхиод арагшаа татуулах гэсэн биш. За гар сайтай хүн бол одоо урагшаа бол тулцсан байх тудлаа. За тэг нь арагшинтаас урагшлаа. Өвөр Ангаа аймгийн зүүн баяуулан сум яриад энэ дээрээс давуулж урдуураа ширвдэг. За энэ эхлэл нь бол давуулж гуйдаан дээрээс эхэлсэн барилдаа. Дөрөв дөрвийн барилдаа. За хоёр цэлгээ хийгдсэн баха. Золбоо гараад ирсэн харагдаж байна. За дайраа суудаад авсан дөрөв хөллүүлээд урагшин татсан. За байран дээр нь харин зүүн хөлийн авч дамжид давхар болгож цацаад Баян Онгор аймгийн Баянлэг сум баруун сэлгэж хөмрөө дурдураа дөрөв хөллүүлсэн. За хүрцэн юм байна тохоо. Баян Онгор аймгийн цаг сум яриад Бадрахын энержи 167 дугаар ангийн бүх улсын ачин цэрэн тогт. За цэрэн тогт энэ Анарын хөмрөө юу? ер нь бол төстөө Төстөө, зүгхтэй тохиолдохоос өмнө тэр шилэн дээр бас гар хүрж ин тийм ээ. Цэрэн тогтны чинь тэр гар тохоо дарж алхуулаад баруун итэд өвдөж ороод юм байна. Гэдгээс сонь Батмагны Арслангийн хувьд бол толгойн байрлал бол яг зөв байна. Хоёр гол зөрөөд дартсан. За зүүн талд нь алдлаад байран дээр нь дэрэлтсэн юм биш үү? Баруун үүний зүүнийг алдалж аваад байран дээр нь дэрлээ суулгацсан. За өөрөө ч бас сайхан мушгаа дутуудсан. За мордоод аваад явчих шиг боллоо доо. Тэр цаа За ер нь хоёр байлдаа шилжүүлэхгүй байж байгаа харуулах байж таас. За эмзэн дээр дахиад дөрөв. За гар ачаад буцаад цэрэг цаа өөрөө хашиж мордоод бутсан. Эцсэн итгэхтэн зүгээр дагуулсан мушигдсан юм байна. Эцсэн тал руу. За гар ачиж буцаад цэрэг цаа зүү итэж буцаад зүү мордох гээд бутсан. Тэгээд дахиад ороогод итсэн. Итгэхт нь ороод одоо итсэн зүүн тал руу дагуулсан мушигдсан юм байна. Ардцээ бол харин тахимдсан юм байна. Сувдаж тахимдаад. Яг өөрийнх нь хөөнд Өвдөг жараад болсон юм байна. Цөөр Хурцаас очиргүй хоёрын барилдаан зөөрөө зүү хонгод дээр нь суугаад тахимдаа болгоод хөөж яваад баасан ч тэглээд зөөрөөд Батцуур тахимдсан юм байна. Заараар нь ашч мордоод Өвөр Ангаа аймгийн Зүүн Баяуулан сум яриад Электронлээд өгч мэд хэр юм бэ шүн дээр бол. баруун талдаа мушигдаг яг мушгаан дээр нь дагаад өдгөний барьцтай байгаа. Эндээс нэг сугдад зөхөөл явчихгүй тэгж харагдаад байна. Тэр цаана баасан ч сугдаа бутсан. Зөөр жөхөлдөж тэнцвэр алдуулаад тогтоод цог гэрэл. Баасан хүү. За саяны суугаад хөндрөн дээр тэр наагаатай явж идэг бас. Айх тэр тэр доогуур хөлжүүдгний барьцтай улсын зам Батэлзэн аймгийн Арслан Баярбаасар хоёрын барилдаа хэлсэн. За Бярта зааны шуудагны барьц байрлал дээр бас тисэж гин гэдэг чинь тэгээд Монгол бүхийн барилдааны аль ч одоо барьцсан дээр барилдах боломжтой. Заасан шүүдгэн дүрээд байран дээр нь дараа суулгасан Ховд аймгийн зэрэг сумын ариат ер нь бол дор дор нь энэ зохион байгуулагч түнээс Мэдээлэл өгөөрэй. мэдээлэл өгөөд явбал бөхчүүд ч хүртэл зүгээр. За тэгээд бусад багийн эздүүд ч хүртэл бас ойлгох. Дараагийн жилүүдэд сонгогдох бөхчүүд ч хүртэл бас харах ийм зүйл болох юм байна гэж бодсон. 2-2 юм байна. Нэгдүгээр тойр санагдаж байна. За өлзөө сайхан сэлгэж байгаа юм байна. Хавраа дутуудсан, хавран дээр нь гаргаж тахимдаад бутсан, дахиад авирсан. За энэ хавраа хутгаа болвол харин аюул дэрж мэдх юм. Мошгиж алхуулаад хутгачмаар л одоо хутгачих болов гэмээр л харагдаад энэ биений хөдөлгөөн бол. За тэгээ гол ясны бяр сайтай хүний ууц ямар байдаг гэдгийг тэгээд цаашаа хараад алхаж яваа баасан живарслангийн араар харахад л одоо тэр Хад зяатай, капиталыг алтан гэрэл, бадраг алтан цооч, золбоос эрг гарч байна. За өлзөө сайхан нэг л гаргалаад байгаа юм байна. дүүгүр намнан бол нэг сэлбэг гаргачих юм байна те. Тийм байна. Анарын оронд оруулж ирээд дахиад гарч байгаа. За мушгаад дамжиж баруун талдаа мордоод аймгийн арслан цог гэрэл. Барилдаж 9 даваатай гарч ирж байна. Энэ мушгаад итсэн тэгээд дахиж мушгиж алхуулаад баруун талдаа хашаа мордсон. За илгэсний барьцсан дээрээс баруун талдаа давуулаад тойруулж хавраад өвдөг шороо. Залуучууд өсвөрт ер нь 97 тал хүлээлсэн баг тий. Сэргийн Арслан Үлзий сайхан гэх. Монгол Улсын гавь цэцгэлжүүлэгч Зэндийн баяр сайхан багш юм. 16 таа улсаа олж ирсэн шүү дээ. За улсын начин зэрэн тогтдох баруун дархан ташаан дээрээ давуулаад авсан. За тойруулаад бутсан Азэг. $250 мянган төгрөг үнэлж байгаа юм байна. Баруун талдаа ташаалтаад үлдээ дардсан юм байна. Монгол бүхийн одоо бас мэхэнд таших ташаалдах гэж бас нэршил байд. Ер нь бол ташаалдаж тонгорох Таших гэдэг нь ямар нөх вэ? Таших гэдэг бол ер нь бол хавирах юм шиг Орой. л тий. Нөгөө наадлын хөлийг хавирахаар цаатлын хөлөө ондог шүү дээ тий. Аа, Тэрийг л голлож тэгж нэрлсэн болов уу гэж. чүмэглэж байгаа юм шиг л байх юм биз дээ. Одоо тэгээд цохоо гэдэг нь бас хавир гэж байна. Өөр монголчууд одоо. Тий, ер нь бол цохоо утгах гэж утгахыг бол тий. Тэгэл дүүцүүлэх нь асууж авахгүй юу би? Ер нь би бас өвөр монголчуудын нэршлиг бас нэлээд өмнөх цаг үеуд өгөх нэршил юм болов уу гэж бодлоо. Аа, тэгээд амдаг. Чин байлж юм гэж сайн бөхөн бодож байна. За тосоо суугдсан сэрэг цаа зүүн талд баруун талд тосоо суугдсан залбаа арцын зүүн тал. За манай золбоо арцаг тэргүүн богд дивжээгээл дасгалжуулж нэгдэл клубыг бас ер нь дасгалжуулж байгаа шиг байна те. За тэр одоо ажлынхаа хажуугаар хажиртай бантан гэж бас их сайхан нэвтрүүлгийг санаачилж олон түмэнд хүргэж байгаа. Энэ цаг үеийн бас сошиалд Монгол бүхийн нүүр царай болж явж байгаа юм. Бөхчүүдийн нэг. Өөрөө бас хошин одоо тийм мэдрэмж өндөртөө. Тэрнийх нь гол байна бол ерөнхийдөө манай пүрүүгээр дарцаг болчиход байгаа шиг байна. За тосоо зөрөө суугдсан хоёр бүх хоёулаа зөв баруун дээр тосоо суугдсан. За эрг цаа нэг итэл бутсан баруун да. Голлоод ингээд цахтаа зуугаад явах юм бол сэлгээд хутарч бас мэдхэл юм зүгээр. За их хүч гаргаж зүүндээ суугдах гад бутсан залбаа арцаг мордсоо. Баруун талдаа суугдсан барилдан дээрээс дамжиж хашиж мордоод Баян хонгор юм итэл бутсан. За тэгээ үлдсэн баруун үл дээр нь дайраа мордсон. Нэг зүг төвчний амралт юм байна. Хоёрын доонд онол дарж исэн юм байна хоёр бүх. Эхлээ хоёр удаа үлдсэн сайхан авсан юм шүү дээ. За бас хурцхан барилдаантай хүнд их амтай бүх шүү. Тэгсэн дараагийн бэлтгэл дээр очсон чинь өсгөөхэ та нөгөө залууг аваад ирээрэй гэдэг. Тэгж ийсэн. Бас их зоримог шүү. Тэр боолтой хөл бол айхтар хүн бас гэмтчихсэн. За урагшин сунгаад татчлаа. За зодогны хөрс ямар гоё хурдан авчихлаа. Сарслан батмагна. Баруун талаас нь. За энд бол Энэ зод ялидын барьцаад суусан. Тэр дунд анхаарч заамаар юм байна. Чухал юм байх шиг байна шүү. Тэр нь бүхэн ирээдүг бас каратег нэлтгээд өгдөг юм бас. Байдаг шүү дээ. Сайхан сайхан гараад ивэл өгдөг. 16 насны тэр илмэг сайхан бол ийм бөхчүүд. Онолдаарсан говьтлог шагтаа дөрүүлдүүлсэн алсын шүдэг авах юм бол тэгээд баркууд нь хийн дэхөө. Алсын шүдгний барьсан дүрсэн зүтгэхтэн дагуулж өмрөө тогтсон зөрөө цуганд сэжээ дайрсан. За одоо харин цаатал руугаа сууж дагаад хөмрүүлчихүүдээ бас ч одоо найдвартай барьц биш шүү. За одоо шүдгнийхээ барьцыг алдлаа. За чөлөөтийн хүн алдаа ардаа хүн алдах дургу гэдэг чинь шүү дээ. Тэгээд ардтал дээр бол төв зэрэг гараад ирлээ тий. Байна гэдэг. За суугдаа дараар нь суулсан. За Зэдэн садан марцгийн 9 давааг энэ түрээ зогсоолоо доо. Аранга аймгийн тариадсан яриад аймгийн арслан Өнөрвөнгийн Батцор улсын харцаг. За шилдэ дайраа сугдах зөрж баруун өөрийн сугдаад араар нь алхаад алсынх нь хөл дээр мордоод За энэ тооцсон, баруун тооцсон. дайрсан юм байна. За эндээс хайр яаж харагдах вэ? Зэдэн сардан марцаг бас аваад ширвсэн юм биш урдуура. За тэр баруун тохоо. Цаг юм Тийм байна. байна. Матмагна арслан үлдлээ дээ. Шүдэг 64 мөхөөс. Зэдэн сардан марцаг 10 барилдаад 9 даваатай гарч ирж байгаа гэж байна. Тийм байна. За Өнөөдрийн өнөөдрийн Зэдэн сардан ном гэдэг. өнөөдрийн энэ тойрогт бол унаагүй өнгө алтан зооч. Одоо яг өвлийн бас эдлэгээр ордог цаг үе байх тий. Тийм. За барууны наваад мордож дайраад хангай архины баяр басан Апу Скайтл багийн 13 дахь давааг авчирч 2 дугаар тойргийн ядалтаа одоо зарлан тунхаглаж байна. Ураатай зоригтой барилдаг юм бүх. За гар ургал тахимдаад Булган аймгийн 3 болгосон яриад аймгийн хурц арслан Бат тогтны очирхүү Булган ангаа өгслийн төлөө сан зэвсдүчний 331 дугаар анги Булган дэмжээ Алдар спорт орооны бүх. За өнөөдрийн барилдаанд үндсэн гараанд гарч барилдаж 3-2 харьцаатай барилдаанаа дуусгаж 3 даваа авчирч одоо багийнхаа 14 дахь давааг авч байна. Группийн MCS Energy баг Крэд компани хүлээгүй багийг 19-6 харьцаатай. Алтан зоож Батмагна гэсэн багийн үндсэн сонголтын бөхчүүд гол 10 давааг 5-5 барилдаж 5 давсан. Төмөр зоож 3, Адзэ 2, Золбоо 2, Мөнхөөр харцаг 1, Алтан гэрэл 1 гэдэг ингээд 19-6-аар Крэд компани хүлээгүй багийг ялсан байна. За Бэнүүд багийнхантай дэмждэг бүхийнхэн багтаа уулзах уулзалт тухайн өдрийн барилдаанаас бас за аймгийн урд зарслан Амгаланбаатар аймгийн арслан цав төрөл дээр 5 дугаар дөрөлт авч 5 барилдаж 3 давлаа. За Синжигний барьсан дээрээс зүүн хавраад өвдөг шаруудулсан юм байна. Тийм бас Бэнүүд дээр үлгэх сонирхолтой зориулсан арга хэмжээнүүд бас үцэл гэж гарч ирсэн юм шиг тулж ин та. Төгсгөл нь ямар байх юм? Гар ингэж их гаргаад байх юм бол ер нь тэгээ суудаг зохиод асын сүүний барьсан юм. Одоо энэ дээрээс зохио суучдаг. Сумын узраа авраг ер нь давхар шүдэгтэй зөрсөн үед гар гаргах гэл юм бол байран дээр нь зохиод асын сүв авчдаг. За асын сүүний барьсан дээрээс өргөж гаргаж ирж. Хашиж мордоод Ховд аймгийн зэрэг сум яриад авч спортоор хов бүхийн дэмжээр Монтед Констракшны бүх улсын зам Батэлз аймгийн арслан төгс төлгөөнөөр 5 дугаар тойрогт авч 5 барилдаж 4 давсан 10 15-аар Апу Скайтл компани Апу Скайтл баг 2 дойрог барилдаж 2 ялттай гарч Тэр ирж нь байна. Баталзын суур 4 4 доо авлаа өнөөдөр. 8 доо авчлаа. Боломжит хоёр томоохон барилдаа. Бид бүхнийг хүлээж байна. Алсын жим компани хамаг Монгол багийг 15 10 харьцаатай ялж ээлжид ялтуудаа авч байна.